Сайн бацхан уу та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Саруултай хамт хэдхэн хормыг өнгөрөөж байгаа та бүхэндээ маш их баярлалаа. А энэ удаагийнхаа дугаараараа би яаж англи хэлийг сурах вэ? Өөрөөр хэлбэл англи хэлийг сурахад ямар ямар зүйлсийг эхлээд хийх хэрэгтэй вэ гэдгийг ярилцах гэсэн юм. За миний хувьд болохоор би ингээд тэмдэглэлээсээ та бүхэндээ жоохон хуваалцъя гэж бодлоо. Өөртөө нэг тийгэр авчихсан. А тэгээ тэрний эхнийх нь зүйл юу байна гэхээр яагаад гэдэг асуултанд хариулах тий яагаад англи хэлийг сурах гэж байгаа юм бэ гэдгийг та өөрөө өөртөө сайн тодорхойлох хэрэгтэй. Аа тийч чадах юм бол тэр одоо явцын дунд гарч иж байгаа хэцүү зүйлсийг тэр яагаад гэдгийг чинь тань ингэж улам хүч төрөг өгчиж тэр хэцүү нөхцөлүүдийг даван туулдаг. Тийм болохоор яагаад вэ гэдгийг сайн тодорхойлох хэрэгтэй. Аа тэгээ миний хувьд болохоор яагаад англи хэлийг сурах гэсэн бэ? Яагаад үнэхээр юм сонирхолтой болох бас юм бэ? Тэ тэтгэрийн хэрэгт харагдсан зүйл маань юу вэ гэхээр би 10 жилийн ингээд хүүхдэд хуулаа хичээлээ ингээд хуулаа тэ ямар нэгэн байдлаар ингээд төгсчдөг штэ тэ ингээд хийсний хийгээгүй ингээд төгсчдөг. Би яг оюутан болоод тийм байхыг юусэн хүсээгүй. Тэгээд өөр яг ингээд чин сэтгэлээс ингээд сураад мэдлэгийг талхаа дотор олж авах юмсан. Дахиад энэ явсан 10 жил ингээд сурсан швэ. Дахиад хэдэн жил ингээд сураал ингээд болчихморгүй санагдаад яагаад ч цаанаасаа нэг илүү юм байгаа юм шиг надад санагдаад байхгүй. Тэгээд тэр нь болохоор англи хэлийг төлхүүчтэй сурах надад боломжийг одоо юу надад төгсөн байгаа. Тэгээд тэрнээс гадна нэг том зүйл маань гэхээр миний аав угаасаа өөрөө бага байхдаа гадаадд гарч удаа гадаадын бодлосол мэдлэг сүнсхийг айгүй хөсөж исэн. Гэхдээ юмээс ахгүйгээр одоо ямар ч тийм боломж аа ам байгаагүй тэгээд хүүхдүүдийн ядаж тийм сайхан мэдлэгтэй олгочихсон гэсэн тийм чин сэтгэлийн зөвлөгтэй бидний төлөө айгүй хүчээж ажилтдаг тийм хүн байсан. Тэр хүний хүч хөдөлмөрийн үр дүн нь миний одоо ингээд Америктэн гадаад сурах боломжийг надад олгосон байна. Тэгээд би нэг бодлын тэрнгээр айгүй бахархдаг яа гэвэл хэрвээ би ингээд баян айлын хүүхдтэй яг зүгээр л мөнгө ингээд ороод ирээд авчдаг нэг гарчдаг ингээд тийм байсан бол үн цэнийг нь харах тэр боломж надад яг байсан байж магадгүй те байх байсан байж магадгүй. Гэхдээ яг энэ хэмжээний одоо үн цэн надад орж ирэхгүй байсан ч байж магадгүй. Тэгэд тийм болохоор айгүй хүн цэнтэй тэр бол миний хувьд айгүй хүн цэнтэй зүйл. Тийм учраас Америкт ирснээс хойш 100% тэтгэлэгтэй ирснээс хойш тэтгэлийг чи одоо ингээд юу авахгүй юу? Шаардлагуудын нэг нь болохоор Америкт 4 GPA гэж байдаг юм. Тэр нь болохоор 4-ийн 100%. Тэгээ 375-аас доошгоо ерөөсө гарахгүй байх хэрэгтэй. Тэгэхээр одоо монголоор ярих юм бол 95-аас доошгоо хувь хичээлүүд дээр бүх хичээлүүдийн дүн нь 95-аас доошгоо хувь авч болохгүй байх хэрэгтэй. Тэгээд хэрвээ тгийж доошлох юм бол тэтгэлийг алдаж болцгүй тийм одоо нэг шаардлагатай. Тийм учраас тэр шаардлага нь ингэж тий семестр болгоно гэж хүрхгүй. Хүрхийн тулд би намайг ингэж даачилж ийсэн зүйл маань яахаа үнэхээр хөдөлмөрлж чин сэтгэлээсээ бидний төлөө хөдөлмөрлж байгаа тэр дүр зураг тий айгүй хөдөлмөрлж ийж намайг энд ирэхсээ гэтэл би ингэж хэрвээ өөрийгөө даачилж чадахгүй ингээд хайчих юм бол тэр бүх зүйл маань үр дүнгүй ингээм өгсөн. Тэгээ тийм болохоор тэр маань надад айгүй их тийм хүчийг надад өгдөг байсан. Тийм болохоор хоёрдугаар зүйл маань өөртөө итгэх. За энэ бол айгүй чухал зүйл. Таны амьдралын цаашдын ирээдүйдээ ямар байх вэ гэдэг чинь энэ зүйлээс маш их шалтгаална. Яагаад гэвэл та өөрөө ирээдүйн хэд төлхөө. Тийм болохоор өөрөө өөртөө итгэж чадсан хүн бусдад итгэх өөртөө итгэх боломжийг олгож байгаа. Бусад хүмүүс танд итгэж чадахгүй. Та хэрвээ өөртөө итгэж чадахгүй бол бусад хүмүүс таны юу гэж хэлсэн хэрэг л хүлээж авна. Тийм болохоор өөрөө өөртөө ямар ч тохиолдолд итгэлээр дүүрэж, уран дөрвөөр дүүрэх байх хэрэгтэй. За тэгээд итгэх гэж байгаа. Тэр нь болохоор юу гэж ань гэхээр англи хэлийг бүрэн сурч чадна. Англи хэлийг сурч чадна гэсэн итгэлтэй байх хэрэгтэй. Бүрэн итгэлтэй байж чаддаггүй маань гэхэд тэрийг одоо юу гэх юм булзааруулах эсрэг талаас нь бодохгүй байх хэрэгтэй. Яагаад гэвэл одоо жишээлбэл хүмүүс оо би Монгол амчи яаж англи хэлээ гэхдээ энэ хүн шиг сурч чадаж гэдэг юм те. Аскол бол
оо ийм боломж надад алдахгүй юм чи би яаж сурах юм гэдэг юм. Эсвэл оо надад цаг байхгүй. Эсвэл бол монгол хэлний аялга нь ийм хата юм чи англи ингээд хэлэхэд ярих гэхээр чи хэл ингээд ивхэр пүүч гэдэг юм. Тиймэрхүү зүйл одоо хязаасан байлаа доо тэр итгэлийг доошлуулсан зүйлийг хэлэхгүй бай. А бүр болтгүй маяг тэр болгоныг хэлэхгүй байх хэрэгтэй. Ядчил явна гэд ингээд ойлгохгүй тэр үед ойлгохгүй байгаа хэрнээ хэрний төлөө үйлдэл гаргаад хит хит алхмаар ууршлаад жоохон жоохноор ууршилж явж итлний мэтэд оо энэ ч юм ихэр болчих юм байна. Аа тэгвэл би ингээд тэ өөрт итгэлийг ингээд авч яа багаар. Багаар ингээд тэрийг үүсгэж тэрийг өөрт үүсгэж болно. Аскуу бол анханасаа шууд итгэвэл явц маань хурдан байх болно. Сурах хэрэгтэй. А гурлаа зүйл маань гэхээр айцыг бүрэн ингээд чөлөөлж явуулах хэрэгтэй өөрөөсөө. А ичимхий байдал, айц, тэг харьцуулалт, тиймэрхүү ингээд нэг сөрөг энергиуд тэрвээ дотроо ингээд таны дотор байх юм бол таныг одоо ямар ч юм хийж байгаа тэр үлдэл чинь удаашруулдаг. А хүрхт чинь багсахдаг. Тийм болохоор хүн болхон тий анхан сурах чата би ингээд би анх ингээд англи хэл сурчтай юу ч мэдгүй. А Америкт ирээд чихонгоогоогүй. Хүмсрүүлүүлүүлүүлүү гэж хажуугаар ингээд явчихдаг. Би юу хэлээд яагаан өнгөрчөө гэдгийг ойлгохгүй. Тэгээд баа багаар ингээд гараа оролцуулаад there go to school homework I did. Баа багаар ингээд хэлээл гараа оролцуулж яриад you me we гэлтэй ингэж ярьж исэн болов тэр чинь баг багаа дэшилсээр байгаа нэг өдөр л гэхэд hi how are you yeah what are you doing yeah today is an excellent day I'm going to work and I'm loving the day I'm just thankful for the day it get naturally танасаа ингэж орч ирэх тэр чинь үншилтэд нэг л өдөр хүрэн тийм болохоор анхан эхэлж байхдаа өөрийгөө бити одоо яа их өөртөө бити хатуу бай. Зүгээр л өөрийгөө дайчлаад ярьчих. Яа тийм буруу хэлээд зүг болгоод дараах нь одоо ярьчих штеп. Хэлэхгүй байх юм бол та харна. Зүг хэлсэн үү буруу хэлсэн гэдэг ойлгож чадахгүй. А хэлчихээсээ хэлхээ буруу байх юм бол оо буруу хэлчих. За яг дараах нь одоо засчих. Гэт ингээд тасруулаад сайжруулаад явах юм боломж олно. За тийм болохоор энэ гурван зүйлийг эхлээс өмнө та ботхотроо бодоод өөрийгөө өнөхөөр ингээд сураад ингээд энэгээр нэг чөлөөтэй ярьж байгаа юм үлэн дэх зүйл англи хэлээ сурахтаа уран зоргоо дүүрэлтээрээ гэдэг энэ ярилцлага нэрээгээ өндөрлөе. Тэгэхээр дараагийн удаа ярилцах хүртлэе. Тэг баяртай.